Амрын шовот эргэн хорсан наран хонди эрдэнийн уустаа нямл хан янзаг номортын хорцон намхан толгодот элсэн манхан та үдгэр домгийн буурд талда үүлэн хэвнэг нөмөрч өсдө би ирийн эцэн хэрхэн утаад талда гэгийн наран ойрхон өсдө Ахтни манзай ангир шарга мен Алтан оддик тосын үрсэд Зулай мунгон алсын улсамин Зон зоник үдич огцан Чмөр жиргсэн Хэнцэрхэн охид тай цэцгүүд нь жилсэн Гэрийн эцэн хэрхэн утаад талда Гэгийн наран ойрхон өсөлө Амрын шовот эргэн хорсан наран хонди эрдэнийн уустаа нямл хан янзаг номортын хорцон намхан толгодот элсэн манхан та Үдгэр домгийн буурд талда Үүлэн хэвнэг нөмөрч өсдө би Гэрийн эцэн хэрхэн утаад талда Гэгийн наран ойрхон өсдө Be